Сайн байцгаана уу? Би Оргил байна. Бүгдээрээ OctoLearn-ийн Англи Хэлний Анхан Шатны 5 дугаар хичээлд тавтай морил. Би хийдэг гэж хэлцгээе. I do. Чи хийдэг гэж хэлцгээе. You do. Чи хийдэг тийг чи хийдэг үү гэж асууцгаая. Яаж асуух вэ? Do you? Тэр чи мэддэг үү гэж асууя. Do you know? Тэр чи мэддэг үү? Do you know? Чи энийг мэддэг үү гэж асууя. Үгийн дараалал нь хийн чи мэддэг энэ. Do you know this? Эсвэл do you know it? Do you know it? Чи ярьдаг уу гэж асууя. Do you speak? Чи англиар ярьдаг уу гэж асууя. Англи хэл гэдгийг сүүлд нь хэлээд ин чи ярьдаг англи хэл. Do you speak English? Үсэх гэж яаж хэлдэг вүлээ? To want. To wish гэж хэлсэн бол бас зөв. Гэхдээ одоохондоо бид нар to want гэдгийг ашиглаж байгаа. Чи хүсдэг эсвэл чи тэгмээр байна гэж хэлцгээе. You want. Чи ярмаар байна гэж хэлье. Өөрөөр хэлбэл чи хүсдэг ярих. You want to speak. You wanna speak. Чи ярмаар байна уу гэж асууя. Хийн чи хүсдэг ярих. Do you want to speak? Чи надтай ярмаар байна уу гэж асууя. Надтай гэдгийг сүүлд нь хэлнэ. Do you want to speak with me? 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 Би чамтай ярмаар байна гэж хэлье. Би хүсдэг ярих чамтай. I want to speak with you. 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 Энд байх. Сайн байна. To be here. Би энд баймаар байна гэж хэлцгээе. Би хүсдэг байх энд. I want to be here. I want to be here. I want to be here. Чи энд баймаар байна уу? Үгийн дараалал нь хийн эсвэл хийдэг чи хүсдэг байх энд. Do you want to be here? Do you want to be here? Do you want to be here? Үгүй гэж яаж хэлэх вэ? No. Биш гэж яаж үүсгдэг вүлээ? Not.
хүсэхгүй байна эсвэл мээргүй байна гэж хэлцгээе. Do not want, don't want to. Do not or don't want to. Тэгэхээр чи энд баймаар байна уу гэж асууя. Үгийн дараал нь чи хүсэж байна уу байх энд. Do you want to be here? Do you want to be here? Do you want to be here? Үгүй, би энд баймааргүй байна гэж хэлье. Үгийн дараал нь үгүй, би хийдэг биш, хүсдэг байх энд. No, I do not want to be here. No, I do not want to be here. So do not гэдгийг don't болгож болно тийм ээ. Want to гэдгийг wanna болгож болно. Тэгэхээр хурдан хэлвэл No, I don't want to be here. No, I don't want to be here. Би ярмааргүй байна гэж хэлье. Би хийдэг биш, хүсдэг ярих. I don't want to speak. I don't want to speak. Би англиар ярмааргүй байна гэж хэлцгээе. Би хийдэг биш, хүсдэг ярих англи хэл. I don't want to speak English. I do not want to speak English. Хурдан хэлвэл I don't want to speak English. Америк аялгаар хэлвэл I don't want to speak English. I don't wanna. Ро. Тэгэхээр энэ D үсгийг хурдан хэлэхээр эр үсэг шиг roll хийж одоо r гэдэг аваа гарна. Тэгэхээр I don't wanna speak English гэвэл Америк аялгаар хэлсэн байна. Англи аялгаар бол I don't want to speak English. Би энд англиар ярмааргүй байна гэж хэлцгээе. Үгийн дараал нь би хийдэг биш, хүсдэг ярих англи хэл энд. I do not want to speak English here. I don't want to speak English here. I don't want to speak English here. I don't want to speak English here. Уучлаарай гэж хэлцгээе. Sorry. Гэхдээ энэ үг маань уучлаарай гэсэн үг бас биш. Түрүүний please гэдэг үг маань гуйж байна гэдэг үг биш гэдэгтэй адилхан. Sorry гэдэг үг, уучлаарай гэдэг үг бол утгын хувьд бол биш. Оронд нь гашуудж байна, гашуудан гэсэн утгатай үг. Жишээ нь sorrow гэвэл гашуудал. Бие гэсэн sorrow гэдэг дуудаг тийм ээ. Нэг тэрнтэй адилхан. Sorrow гэдэг нь гашуудал учраас sorry гэдэг нь гашуудан, гашуудж гэсэн утгатай. Тэгэхээр хин нэгэн одоо жишээ нь гэр бүлийнх нь хүн нас барцсан ч юм уу ямар нэгэн гашуудал тохиолдсон бол та I'm sorry гэж хэлж болдог. Тэгэхээр яавч намайг уучлаарай гэсэн үг биш тийм ээ. Тэр хүнээс та уучлалт гуйж байгаа биш, гашуудж байна гэдгийг илэрхийлж байгаа гэсэн үг. Тэгэхээр та ямар нэгэн алдаа гаргасан бол уучлаарай гэхийн оронд би гашуудж байна гэдгийг илэрхийлж байна гэсэн үг. Тэгэхээр уучлаарай би ярмааргүй байна гэж хэлцгээе. Үгийн дараал нь гашуудан би хийдэг биш, хүсдэг ярих. Sorry, I do not want to speak. Sorry, I do not want to speak. Sorry, I don't want to speak. Надад хэрэгтэй энэ гэж хэлцгээе. I need it. I need it. I need it. Надад энэ хэрэггүй гэж хэлцгээе. Тэгэхээр
Би хийдэггүй хэрэг энэ гэсэн дараалалтай. I don't need it. I don't need it. Энэ чамд хэрэгтэй юу гэж асууя. Үгийн дараалал нь хийдэг чи хэрэгтэй энэ. Do you need it? Do you need it? Can гэх юм бол аливаа зүйлийг чадна гэсэн утгатай. Энэ ерөнхий хувилбар нь одоо буюу эс тухайлах хувилбар нь энэ үгэнд байдаггүй. Чадах гэдэг үгийг англиар орчуулах юм бол энэ үгийг ашиглахын оронд to be able to гэж маш урт үгээр хэлдэг. Харин ерөнхийдөө чадна гэдгийг бол can гэж хэлнэ. Тэгэхээр бид гэвэл we гэрийн W-сийг U шиг дуудах мартва. We. Тэр бид чадна гэж хэлцгээе. We can. Бид ярьж чадна гэж хэлцгээе. Үгийн дараалал нь бид чадна ярьдаг. We can speak. We can speak. We can speak. We can speak. Бид англиар ярьж чадна гэж хэлцгээе. Үгийн дараалал нь бид чадна ярьдаг англи хэл. We can speak English. We can speak English. Би хийж чадна гэж хэлцгээе. Үгийн дараалал нь би чадна хийж. I can do. Би үүнийг хийж чадна гэж хэлцгээе. Үүнийг гэдэг нь мэдээж сүлд нийлнэ. Би чадна хийж энийг. I can do it. Зүйл мэдээж энийг гэдэг зүйлийг урдаа байгаа зүйлийг ч юм уу зааж аваад хэлж байгаа бол I can do this. Okay, that is the end of lesson number 5. Thank you for learning with OctoLearn, and I will see you next lesson.